64 хоног амралтанд байж байгаад ирье гэдэг байхгүй юу? Санаа нь бол. Тэгээд нөгөө эхнэр хүүхдүүд нь зарим нь гэртээ байгаад байна. Орлогогүй гээд муулцаад биш. Би орлого болж байгаа, чи орлого болж байгаа гэж муулцаад биш. Тэгэхээр тэрний оронд эндээ байч. Эхнэр чинь орлоготой болчих байгаа байхгүй юу? Энэ хараа ингэж байгаа. Зуны улиралд зуны улирлыг бүтэн ашиглая гэвэл нэг ийм оролцогчны хэрэглэж байгаа нэг оролцогч өдөрт 23 жуулчин авах бүтэн чадaltaй болчих. А аруулаа нийлэхээр 230 хүн авах чадaltaй болчих. Өдөрт. Өдөрт. Тэгэхээр маш өндөр байгаас. Тэгэхээр энэ төсөл хүмүүст ашигтай байхгүй. Энд оролцож байгаа хүнд ашигтай байхгүй. Одоо ингээд чи 23 өдөрт 23 хүн гэдэг чинь сарын 15 хоног гээд ингээд бодохоор жилийн хугацаанд ингээд зуны 3 улирлыг ашиглахад 900 гаруй жуулчин авчиж нэг айлын. Тэрийг та нэгийн нэг айлыг 1000 доллараар бодол.